Сайн байна уу? Та бүхэндээ би өнөөдөр гоё эрүүл компот хийж арах хэд арга зарж өгье. Энд маа юу арах вэ гэхээр одоо манайхаар манай тэнд нөгөө говьд ургадаг. Энийн нэрийг би одоо сонгох байна. Дараа нь бичээд оруулчихъя. Энэ нөгөө нэг хилийг жимсч гэж ярьдаг. Энд бол жимс гэж ярьж яддаг. Нэг хилийг тэгээд гүзээлцэн нэг хилийг одоо манад хараагүй учраас бүтээсэн гүзээлцэн авсан байна. Тэгээд нэг лимон, лимоны хагас шүүсийг шахаад, тэгээ хоёр том бол нэг оранж, жижиг бол хоёр оранж. Тэгээд баг зэргийн зүгийн болно. Тэгээд энэ ногоогоо хэрчээд, өөртөө өгсөн хэмжээгээр хэрчээд, усанд баг зэрэг усан тийм. Энэ өөрөө усрахыг учраас айгүй хурдан болдог 5 минутын дотор. Өөрөө өгсөн том жижигээр хэрчээд тэгээд бас хэрэв яг хатуу байвал ингээ хайлхилчдаг, хайлхахаар юм болдог. Энэ зөөл учраас би нэг хайлсангүй. Тэгээд яг гарахынхаа өмнө бүтэлцгний нэг хийгээд нэг буцалгаад аван. Тэгээд дээрэс нь оранжоо, лимоныхоо шүүстэй зүгийн малтайгаа хийгээд тэгээд за бэлэн басан компот маань иймэрхүү харагдчихээн. Би компотоо юм гар миксер миксертэд жижигэлсэн. Гэтэл үзээцнийн бол энэ томор нь хэцүү байгаа. Тэгээд энд юу ихтэй нэг гэхээр та бүхэн компотноос гадна тэр хэрвээ жижигэлчүүл нөгөө чиа сид гэж ярддаг. Энэ үрнээс хийчихэр энэ үр маань өөртөө шингэнийг айгүй сайн хөрмтлүүлж өтгөрүүлдэг. Тэгээд энээс хийчүүл та бүхэн жимсний чанмал буюу манайхаар варэн гэж ярддаг тий. Тэрийгээ бас давхар бэлтжиж болно гэсэн талхан дээрээ тавьж итгэхээр. За тэгээд зүгийн балаа өөртөө та бүхэн амталж байгаад хэр чихэрлэг идмээр байна. Тэрнээс сонгороо.